Ноёлог төвийн Австрали улсдах салбраас мэдчилж байна. За өнөөдрийн энэ видеогоор та бүхэндээ хэрхэн гадаад улсад сурж байгаа оюутнууд биеэ зөв авч явж гадаад улсад суралцах вэ? За хурж ирэхээс өмнө та бүхэн юунд анхаарал хандуулбал зохих вэ? Ер нь юуны талаар олж мэдсэн байх хэрэгтэй вэ гэдэг талаар бяцхан мэдээллийг та бүхэндээ хүргэе гэж бодлоо. За эхний одоо энэ удаагийн дугаараар та бүхэндээ Сидней их сургуулийг төгсөгч Зандан маань оролцож байна. Зандан маань бол Сидней их сургуулийг төгссөн, мөн Australian Awards-ийн тэтгэлгээр суралцж төгсөж байгаа оюутан байнамаа. За ингэ сайн байна уу? За сайн байна уу? Сайн байцгаана уу? Аа тэгээд энэ боломжийг олгсон эндчээдээ баярлалаа. Аа тэгээд миний хувьд сая одоо Сидней их сургуулийг магистрийн зэргийг одоо хамгаалсан байгаа. Олон улсын харилцааны чиглэлээр. Аа тэгээд бас одоо хичээлийнхаа хажуугаар шүүхтэр орчуулга, эмнэлэгтэр орчуулга, ер нь орчуулгын ажил хийж исэн. Аа. За. За ерөнхийдөө бол энэ видео маань юуг анхаарч байна вэ гэхээр за оюулаг төвөр ер нь бол чи 7000 гаруй оюутнууд те гадаадтад ийм маш олон сургууль зөвхөн Австрали гэлтгүй Америк, Норвег, мөн түншлийн Шингэний орнуудад сурахаар явдаг, even Солонгос сурахаар явдаг. За тэгэхээр зарим тохиолдолд бидэрт маш хэцүүхэн асуудал тулгардаг. Одоо соёлын өөрчлөлтөөс холбоотой ч юм уу те, эсвэл тухайн орныхоо хууль дүрмийн мэдэхгүйтэй холбоотой ч юм уу, зарим төрлийн гинт хэргийн хэрэгт холбогдох ийм асуудал байдаг. А тэгэхээр Зандан маань болохоор бас хэд хэдэн кейс дээр тий орчуулагчаар ажилласан гэж байгаа. А тийм болохоор одоо та бүхэндээ анхааруулга болох үүднээс Монголоос одоо ямар байдал нь өөр вэ гэдгийг бид хоёр гаргахыг хичээж байна. За тэгэхээр ер нь бол одоо ямар хэцүү зүйл оюутнууд тулгарч байна? Яг өөр чин бодлоор бол ер нь тий орчуулгуудаас харахад за тэгээ оюутнууд маань хурж ирэхээс өмнө за ер нь тэрүүний талаар л мэдээд авчаасай гэсэн одоо тэр зүйлээ хэлээд өгөөч. Би харин энд багтаа нэг 2-3 кейс дээр ажилласан л та яг хүчингийн хэрэг дээр. Тэгээд энийг яг тэр тэгж харчаад одоо аль болох олон монголчуудад ийшээ ирэхээсээ өмнө ирсний дараа ч гэсэн бас сайн анхаараасай, хүмүүс түгэх юмсан гэж яг бодож исэн. Яагаад вэ гэхээр одоо Монголын тэр бэлгийн харилцаанд орох соёл чинь шал өөр юм байна. Одоо энэ англо-саксоны эсвэл хөгжилтэй орны энэ ойлголт чинь бас шал өөр юм байна тий. Энэ дээр юу гэж харагдаж байна вэ гэхээр манай монголчуудын хувьд болохоор ерөнхийдөө эмэгтэй хүн одоо сэтгэгнэд ч юм өөрөө ингээд те сонирхолтой байгаа гэж бодоход одоо жишээлбэл эрэгтэй хүмүүс нь те одоо болж гэнэ гэж үзээд бэлгийн харилцаанд орчдаг. Тэгээ дараа нь тэр маань одоо эмэгтэй хүн эцэс зүндээ үгүй би ерөөсөө яг эцэс зүндээ те нөгөө эцсийн моментод би ингээд хүсэхгүй байна гэхэд бол жишээлбэл бараг тийм юм тохиолддог үгүй юм итгэхгүй байна ямар ч байсан одоо энэ Австральд бол те эцсийн моментод зөвшөөрөл өгөөгүй гэдгээр бол айгүй их тийм хүчингийн хэрэг гэж тооцогддог тохиолдол байлээ л те. Тэрэн дээр бол баг үл ойлголцол маягаар ингээд явцсан юм ч гэсэн бас те. Одоо жишээлбэл эмэгтэй нь ингээд дуртай байсан гэж бодоол те ингээд надтай ингээд найзлах гээд байсан гэж бодож исэн нэг залуу. Тэгэл тэр эмэгтэйтэй одоо хоёлаа ерөнхийдөө жоохон архитан цогтурлсан байдалтай. Гэхдээ ер нь их тийм хүнд хэмжээнд бол биш. Баг зэрэг халтсан тийм байж байгаа. Дараа нь ингээд бэлгийн харилцаанд орсны дараа. Жишээлбэл тэгэл тий эмэгтэй нь одоо энэ ер нь намайг хүчнэтчлээ гэл тэгэл дараа нь ингээд эрэгтэй нь болохоор тэгээд асуудалд орж байгаа байхгүй тий. Гадаад хүн эмэгтэйтэй бас тийм тохиолдлууд байна. Ингээд хоёр монгол ч юм уу тий гих мэдчлэн зөндөө ингээд байдлууд харагдаж байгаа юм л да. Тэгэхээр ер нь юу гэж харагдаж байна вэ гэхээр яг нэг бэлгийн харилцаа sex upon consent гэдэг consent гэдэг энэ зөвшөөрлийг хэлээд байгаа юм л да тий. Одоо энэ хөгжсөн орны хандлага бол шал өөр байгаа байхгүй тий. Манай одоо жижигсэн бас үдсэн бах тий. Сидней University одоо манай Сидней их сургуульд яг ингээд дөнгөж элсэж байгаа оюутнууд бүгдээрээ тийм онлайн хичээл үздэг, цаг гараа ингээд хичээл өгдөг. Одоо зөвшөөрөл өгснээ үндсэндэр бэлгийн харилцаанд орох ёстой шүү гэдэг бүр тийм кейс кейсээр нь тий. За одоо яг ийм тохиолдолд яах вэ? Тэрэн дээр юу гэж зааж гэнэ вэ гэхээр жишээлбэл эмэгтэй хүн тий. Эмэгтэй хүн согтуу байлаа. Тэгээд одоо чам руу гэдэг одоо тий нөгөө нэг намайг одоо би ингээ хичээл үзэж байгаа нэг эрэгтэй хүн байлаа гэж тооцоход тий. А одоо жишээлбэл чамайг ингээ манай өрөөнд орё гэдэг өөрөө сонирхолтой байгаа мшигээр ингээ тэгж гэнэ. Тэхэд одоо та яах хэвэ вэ гэдэг дөрөн одоо сонголт өгчээд их юм уу те тэр дунд нь ингээ харахаар би бол одоо жишээлбэл тий үгүй те өөрөө дуртай байгаа юм чин гэж барыг бодхоор байгаа байхгүй гэтэл тийм биш яагаад вэ гэхээр тэр маань эмэгтэй хүн согтуу байгаа болохоор өөрийн ухаангүй байна өөрийн ухаангүй болохоор
зөвшөөрлөө бол өгөх тийм чадваргүй байна гэж үзээд байгаа байхгүй. Тэнгүүд өөрөө зөвшөөрөл өгөх чадваргүй байхад нь тэрийг ашигласан болж хувраад а эмэгтэй хүн дараа нь гомдол мэдүүлэхэд тэр маань хүчин болж хуурдаг жишээ нэ тээ. Тийм болохоор энэ дээр одоо маш анхааралтай байх хэрэгтэй. А бас олон би өөр зүгээр яг нөгөө над дээр тулгарч байгаагүй хүний ярианаас бас сонсч ирсэн тийм ингээд ялангуяа одоо ингээд Uber-ийн жолоочд ч юм уу тийм зөндөө их ингээд хоол хүргээл явдаг. Тэнгүүт нь ингээд эмэгтэйчүүд баг ингээд хагас цэцгэн шахууч юм уу тийм ингээд ухтаал тэгэл оруулаад тэгэл ингээд тийм янз бүр болоод тэгэл дараа нь тэнгүүч нь хүчингийн хэрэг ингээд мандчихсэн тохиолдлууд гарч исэн байгаа байхгүй. Тэгээ би өмнө бас нэг англи найцтайгаа ярьж хахад надад юу гэж хэлсэн бэ гэхээр би бол нөгөө Монголд болсон хүчингийн хэрэг дээр ярьжсэн л да. Тэгэхэд юу гэж ярьжсэн бэ гэхээр оо би бол нөгөө Монгол сэтгүүгээрээ те. Оо эмэгтэй нь тэгээд тийм одоо гэрт нь очиж гэн гэдэг чинь баг те. Дуртай байгаа болохоор те өөрөө сонирхоод тэгээ очисон гэсэн үг юм биш үү гэсэн чинь аа манай тэр англ найз бол үгүй манайд бол эмэгтэй хүн нэг өрөөнд эрэгтэй хүнтэй байгаад урд нь нүцгэн зогсож исэн ч гэсэн би үгүй те хүсэхгүй байна гэж хэлэх эрэгтэй. А тэр тохиолдолд дараа нь тийм хүчнэлээ гэсэн хэрэг гүйсгэд тэр бол эмэгтэйгийн талд шийдэгдгээ гэж ярьжсэн байхгүй. Тийм болохоор одоо нөгөө ерөнхийдөө Монгол манай одоо сэтгэхүүгэр ч юм уу те өө ингээ эмэгтэй нь самбаган саарагаад ингээд гэдэгдэг штэ. Тэр явдал бол одоо ийм одоо астрал ч юм уу те тэгээд ер нь хөгжсөн орны ийм газар бол шал өөр ойлголттай байдаг болохоор маш анхаарал болгоомжтой хандж байгаарэ гэж бас захих юмсан гэж айгу бодож исэн. За ер нь бол тэгээд гадаад орнд сурж байгаа гэдэг маань та бүхэн өөртөө гадаад орнд нөгөө хариуцлагатай сурцгаа ачдаг үү? Тэгээд хариуцлагатай хэлцгээ гэдэг ш, тэ. Тэгэхээр та бүхэн өөртөө бэлдэх хэрэгтэй. Мэдээж Монгол бол биш, тэ. Шинэ орнд явах гэж байна. Шинэ орны хувь дүрм шал өөр шүү дээ. Тэгэхээр та бүхэн ер нь анханасаа өөртөө бэлдээд, тэ. Зөв зүйлийг одоо зөв газар л байх хэрэгтэй гэсэн үг. За тэгээд бүх тэр дүрм журмаа дааж мөрд нэгдүгээрт нь хичээлтэй байнгсуу. А визэ та бүхэн визтэйгээ байхын тулд эрт чинь 80% доош орох ёсгүй. Хэрвээ 80% доош орох юм бол элчин сайдын яам мэдээд та бүхэн визгүй болно гэдэг бас анхаарах хэрэгтэй. Хоёрдугаар хамгийн чухал зүйл нь Австрали улсынхаа одоо яаж байгаа орныхоо хууль дүрмийг дагаж мөрдөх ёстой гэсэн үг. За дагаж мөрдөх нь жишээлбэл автозам тээвэр дээр ч юм уу те а одоо бас Монгол арай ондоо юташ дүрм журм тааж байт юм яа тийм ямар ч хэсэг хүмүүс ингээл асуудалд ороод зам тээврийн одоо ийм асуудалд орлоо гэж бас хэлдэг байхгүй. За тэгэхээр бас тэрүүнийгээ та нар бас дагаж хөнгөлдөөч. Энэ бол Монгол бол бишээ. Тийм учраас аль олох тэ тухайн орныгоо хууль дүрм журмыг нь сайтар мөрдөөд явдаг байвал та бүхэн өөрт чинь эргээд хэрэг болно. Ягаад гэвэл ер нь бол зөвхөн автозамынхаа юугаар ч гэсэн одоо торгуул хүлээх юм бол тэр нь хэрэг зөрчил гэдэгт одоо тооцогдоод тэ хэрэг одоо нөгөө цагдаагийн газраас а ямар нэгэн конфирмейшн авах юм бол тэр нь гарч ирдэг юм лээ шүү. Ер нь бол энэ орнд гээд хэлмээр байна. Тэгээ автомашинтай холбоотой бас анзаарч байгаа юм болохоор бас нөө бие авч явах байдал те тэр маань яг жолооны дүрм одоо жишээлбэл явган хүний гарц дээр манай монголчууд чинь ер нь ингээл машинтай хүмүүс бол зогсохгүйгээр явах тохиолдол асар их байдаг шүү дээ. Энд бол заавал зогсох ёстой. Зогсохгүй бол тэр нөө нэг явж байгаа хүмүүс чинь болохоор зогсож өгөх ёстой гэж шууд л урагшаа явчихдаг тий. Тэнгүүт одоо тэрийг одоо монгол шигэ бодоол явчингуу тэр хүнийг дайрал асуудалд орох нь шүү дээ тий. Миний хувьд болохоор ерөнхийдөө нөө хуульч бол биш. А орчуулагч хийж авах хугацаанд л одоо янз бүрийн анзаарч ирсэн юм а хуваалцчаа гэдэг бас хэлэхгүй л болохгүй бах тий. А тэгээд бас нэг өөр харж ирсэн юм юу вэ гэхээр гэр бүлийн хүчирхийлэл. Монголд бол бас энэ гэр бүлийн хүчирхийллийн хууль хэрэгжээд эхэлсэн байгаа. Энд бол нэгэн их ноцтой ханддаг бас байгаа. А анзаарч ирсэн зүйл дээр болохоор маш олон монгол гэр бүлүүд одоо ялангуяа архинаас олж айгүй их тий агсраад ч юм уу хутга мэс барьж авгаад ч юм уу тий хутга мэс ямар ч тохиолдолд хутга мэс барьж авахгүйгээр л агсруулал нь ядаж зүгээр байгаа байхгүй тий тэгээд агсарсан тохиолдолд за ингээд нөгөө хэрэлдээд энэ тэр бол одоо бас яах вэ тий гэтэл ингээл нөгөө хоолоо боох янз бүрийн тиймэрхүү зодоонүдэн хийх гээл тиймэрхүү асуудлууд үүсчихэр тэр маань нэлээд хүндрээ авчдаг. А зүгээр агсраа за ингээд одоо нөхөр нь агсраад эхнэр нь цагдаа дуудаад а тэгээд одоо заамдаж авсан ч юм уу тиймэрхүү тохиолдол бас байна л да. Заамдаж авлаа гэхээр а тэр маань яадаг вэ гэхээр эмэгтэй нь одоо тий нөгөө дараа нь за би ерөөсөө гомдлгүй би бас жоохон энэ хүнийг ингээд тий үгүйсээр гадагш ингэсэн ч юм уу тий ингээд гомдлгүй гэдээ нөгөө татаж авах гэхээр болдгоо
Ягаад тэгэхээр одоо нэгэнт хуулийн гарт орсон, тэгээд хуулиараа зохицуулах хэвээр. Тэнгүүд тэр хүмүүсийг одоо нэгэн хүнд одоо тийм юу тохиолдсон тийм бол яадаг вэ гэхээр ерөөсө шууд 12 сар ч юм уу 2 жил ч юм ингээд тусдаа амьдрах хэвээр гэсэн тийм шийдвэр гаргадаг ч юм уу тий. А эхний удаа эсвэл одоо бие сайн авч явах хэвээр гэд бас ингээд 12 сарын хугацаа өгөөд тэнгүүтээ тэрнийг нь тэр хугацаанд дахиад нэг ямар нэгэн зөрчил гаргачих юм бол тэр маань гэмт хэрэг болчихдаг тий. Тэгэхээр тэрэн дээр бас маш анхааралтай. Ер нь одоо жишээлбэл хүн амьтныг одоо тест занл хийлэн сүрдүүллээ гэдэг юм. Би чамаа алан шүү гэдэг үг маань үшээ. Өөрөө занл хийлэн сүрдүүлэлтд орчдөг. Тиймэрхүү тал дээр бас маш анхааралтай, бие их болгоомжтой авч явахгүй бол ийм одоо хууль хатуутай газар бол шал өөр. Одоо Монголд бол астаа алан шүү мал шүү гэдэг ингээд явахд яадагчгүй бол энд бол асуудал бас орох магадaltaй шүү гэдгийг бас анхаараарай. Тий. За бас мөн түнчл Европын оронд ажил сурч байгаа хүмүүс байдгийн. За тэд нар маань бас нөгөө тухайн одоо ажиллаа хийж явах явцдаа тий хүний биед хүрсэн гэсэн хэрэгээр бас асуудал гардаг байна. Оо за за. Тий. Тэгэхээр одоо нөгөө л чи хэрвээ ингээд одоо хурж байгаа бол уучлаарай би энд хүрлээ шүү. Уул нь тэр хүн одоо ажиллаа хийж байгаа л да. Гэхдээ одоо Европын оронд нөгөөдөлч яах нүхэр гахамаагүй хурж болохгүй. Манай Монголч одоо тий уучлаарай мууцлаарай гэхгүй ч зүгээр л цаа гээл тэгэл хий чинь. Энэ маань бас буруу яадаг. Тэгэхээр одоо эхнээсээ одоо явхаас өмнө ер нь бол оюунлаг orientation гэсэн програмыг сайн тав хүн хэлж байгаа. За тэнд очиад юу болох вэ? Юу болох вэ гэдэг маш сайн хэлж өгнө. А түүнээс гадна бол ямар нэгэн асуудалд орвол манай зүгээс бол орчуулгын үйлчилгээ сайн үзүүлдэг. Гэхдээ та бүхэн одоо ингээл явхаасаа өмнө л мэдээд авчих хэрэгтэй. За хүнд хүрлээ. За аливаа би энд чинь ингээд хүрлээ шүү. За би энд чинь одоо бүсийг нь бүсэлж өгөх гэж байна ч гэдэг юм те. Энэ бүгдийг эхлээд тайлбарлаад дараад нь бид нь одоо хүрэх шаардлагатай. Тийм учраас та бүхэн одоо энэ төрлийн мэдээлэл гэдэг уул нь интернетээр л нийлээ байгаа шүү дээ. Тэгэхээр энэ төрлийн мэдээлэл гэдэг гадаад руу явхаас өмнө судлаад бааваач ээ өөрсдөө сайн билдэж ээ гэж залуучууд та хөсмээр нь а ягаад гэвэл хайрын цайхан залуучууд энд хурж ирээд те тийм асуудалд орох нь even одоо орчуулах хийж байгаа бидний хувьд ч гэсэн амар харамсмаар байдаг те энэ ч одоо нэг хэцүү хэрэг биш ээ штэ оо энд яг хөтэ ихтер нөхөр хоёр хоорондоо маргасан байх штэ гэд те би бас нэг одоо яг нөгөө цагдаа дээр ясан чи ихтер нөхөр хоёр хоорондоо маргаад нөхрийг нөгөө авч явчихаа тэгсэн чи би ингэж гэхдээ наа чи одоо юу л хэцүү юм бэ? Нөхөр нь л жоохон тий юу яагаад хоорондоо маргасан л дээ шүү. Наа чи асуудал юм уу гэдээсэн чи цагдаа чи юу яриад байна? Чи одоо өөрийнхөө бодлыг тий орчуулга хийж ингэж болохгүй шүү гэд би бас буруудаа таамаглав. Тэрнээс чи би одоо өөрөө үгүй наа чи яах вэ? Тэгэл уурандаа л тэгээсгээл тэнгуц та үнэн тий эхлэр нь одоо би энэ гомдлоо буцааж авья нөхрийгээ тий би харин жоохон төрүүлчлээ уурандаа дуудчихлаа гэхэд болох юм биш шүү тий. Харин тий. Тэгээл одоо өнгөрсөн тэр нөгөө нэг 12 сар ингээд тусстай байх тэдэн метрээс илүү ойртож болохгүй юм болов уу гэх тий. Шүүхэн шийдвэр гаргадаг. Тэгэхээр хоёуд нь та бүхэн тэрэн дээрээ анхааралтай бай. Гэр орондоо хариуцлагатай бай гэж л одоо бүр зөвлөмөр байв. Дарих дар саган багсаг тий. Гадаад их хурж ирж байгаа одоо тэгээд гоё гэр бүлээ хүндэл яг гадаадынхаа орчныг л тий ойлгож ухамсарлаад сурч ачлаж амьдраарай. Хүнээс бусдаар бол манай Монгол оюутнууд бол гайхалтай сайн сурч байгаа. Аа жоохон зарим нэг хуулийн мэдлэггүйгээс ч юм уу, хэлний мэдлэг дутуугаас ч юм уу тийм их асуудалд ордог шүү. Тэгэхээр энэ видео маань та бүхэндээ яг энэ талаар мессежийг л өгөх гээд байгаамаа. За өөр чинь хоёлоо юу хэлэл зүгээр хэвлээ. Тий яг түрүүн нөх хүний биед хүрдгүү ч юм уу тиймэрхүү юм яасан шүү. Тэд нар бол нөх хувийн орон зай гэдэг юм дайгу тийм онцгой ханддаг те. Тэгэл эргэн тойрон одоо ингээд гудамжинд зөрхөөр ингээд жоохон шүүрхчүүл уучлаарай гэж заавал хэлдэг ч юм уу тий. Аа тэгэл одоо бас юу байна тий. Ер нь бол тийм баярлаа уучлаарай гэдэг үгийг бол баян хэлнэ тий. Тэгэл одоо үйлчлэгээний ажилтнад ч бай ингээд бид нар ч бол ерөнхийдөө үйлчлүүлэхдээ баярлаа гэж хэлэх тохиолдол байна, хэлэхгүй тохиолдол их байна. Эднийхэн бол харж байхад бол юм л бол баярлаа уучлаарай гэдэг тийм уусуудаас тиймэрхүү үгийг болж өгвөл бас хэрэгжилж байвал зүгээр. Дээрэс нь бас ингээд хүмүүс ингээд нөгөө танихгүй хүмүүс гудамжинд тааралдаад нэг нэгэн рүүгээ ялангуяа ингээд хойлохнаа тэр гудамжинд явж таарад ингээд зүрх тохиолдолд айгүй урд урдаасаа инээмсгэлж өнгөрдөг. Одоо муухай хараад өнгөрөхөөр бас тийм өвөсдөг л төрдөг байх гэж боддөг л доо. Тийм бид нар ч юм бол тийм байхгүй шүү дээ. Тэгэл энд ирээл тиймэрхүү юм чи одоо сурч байгаа юм чинь тий. Тэгэхээр ер нь бол яг одоо сурч байгаа юм чинь Монгол ахугаас шал өөр орчинд очиж байгаа гэдгийг л ойлгох хэрэгтэй.
хэрэгтэй тий. Эрэлдэг гэдгийн төгс туйл болсон газар л байна гэсэн үг шүү дээ. Гэхдээ одоо ирж байгаа залуучууд маань улам боловсрсан сайн залуучууд хэрж байгаа гэсэн хэлийч улам түүнийгээ сайжруулаарай. За энэ видеоны видеотай хамт би бас тэр нөгөө хичээлийг та бүхэнд тий линкийг нь оруулъя гэж бодлоо. Хэрвээ та бүхэн сонирхож байгаа бол тэр хичээлийг үзээд тий ихээс Австрали улсад юм уу гадаад орнд ирэхээс өмнө тэр хичээлийг бүрэн бүглээд дуусчаарай гэж хүсэж байна. А мөн түншлэн Австрали улсад хүндрэл бэрхшээл гарах юм бол үн төлбөргүй зөвлөгөө өгдөг хуулийн зөвлөх гэж байдаг. Би бас энэ видеон дээр оруулаад өгнө. За тэгэхээр тэр газар л уцаар яриад зөвлөгөө аваад үн төлбөргүй өмгөөлөгчийн хуульчийн зөвлөгөө авч болдог шүү гэдэг бас хэлмээр байна. За ингээд өнөөдөр хүрэлцэн ирсэн замдандаа маш их баярлалаа. Маш хэрэгтэй мэдээлэлд оюутнуудаа өглөө. За ингээд цааш цаашдынхын амжилт нь олон их амжилт хүсье. За баярлалаа. Ингээд оюунлаг төвөр бас үйлчлүүлдэг залуучуудад амжилт хүсье. Тэгээд энчээдээ бас баярлалаа. За баяртай. Баяртай.